Одоо бас нэг засгийн газар бас гараанасаа гарч байгаа учраас амны бэлгээр бүгдэнд нь бас ажлын амжилт хүсье. Тэгээ ерөнхий сайдаа бас баг зав өгөөрэй л гэж одоо хүсэж байна. Яг гоо элдв ажил санаачлаа зоох гэхээс илүү ажил хийхгүй байдлаар зоох гэдэг дээр л одоо бас санаа зовж байна. Ажлуудыг тэг саад болох вэ гэдэг дээр бас санаа зовж байна. Тэгэхээр энэ дээрээ бас анхаараарай гэж одоо хүсэж байна. За хууль зүйн дотоод хэргийн сайд нэр дэвшиж байгаа хүн дээр бас талархалтай байна. Хувийн эрх зүйн шийдлийг бас хийнэ гэж дуурж байна. Ерөн зүгээр одоо бас өмнөх сайдууд дээр явхад дандаа цагдаа эрүүгийн чиглэл юм яриад байдаг. Энэ удаад бас ерөнхий сайд ч гэсэн өөрөө чөлөөлийн айныг бас санаачлаад энэ үзэл санаан дээрээ бас нэр дэвшиж маань хэлж байгаад бас талархалтай байна. Арилжааны шүүх байгуулах уу эсвэл арилжааны буюу бизнесийн эрх зүйгээр буюу энэ чиглэлд мэрэгсэн шүүгчнэрээр яг энэ маргааныг шийдэхгүй бол бас энэ бизнес эрхчтэй орон маргаан шүүхтэр ерөөс шийдэгдэж чадахгүй. Энэ бизнесийг анханаас нөгөө мөнгөний үн цэнийг мэдэх, мөнгө яаж эргэлддэг мэддэг хүмүүс шүүхгүй бол бас болохгүй гэдэг юм. Тэгэхээр энэ чиглэлдээ бас таныг бас нэг анхаарч энэ арилжааны шүүхийг байгуулах болон энэ хууль эрх зүйн орчныг бүрдүүлэхэд бас анхаараасай гэж хүсэж байна. Хоёрдугаарт учрал ерөнхий сайдын яамнаас нэг зүйл таалагдлаа. Кабинетийн зарчмаар ажиллах. За одоо яг кабинетийн зарчмаар ажиллаж үзээрэй. Энэ хэвлэл мэдээллийн эндрийг ашиглаад элдв янзын юм ярьдгаа сайд маань болоорой. Хөвчлсөн тоглолт хийдгээ болоорой. Твиттер жиргэн дээр янз бүрийн юм жиргэдгээ болоорой. Инээс ч л болж байгаа шүү. Тохооны суучаад бие биендээ үгээ хэлж чадахгүй твиттер жиргээгээр хэлээл ингээд энэ нөхцөл байдал болдог. Тэгээ энэ дээр учир сайд нэг залуу манлайлалын үед бас ийм байвал нэг кабинетийн зарчим алж байгаа юм дээр нэг хариуцлагыг тооцож бас нэг Монголд нэг жишг тогтоож өгч энэ төрийн ярьдаг боловч бүгд байхгүй. Тэгээ хоёр сайд нь орж ирээд энэ хэвлэлдээд байгаа байхгүй. Ерөнхий сайдаа. Урдны жишгүүд. Тэгэхээр ийм баймааргүй. Тэгэхээр энийг нэг анхаараарай. За хоёрдугаарт энэ оюутлогоо гэдэг нэг сэдэв байна. Энэ хилцээр явахгүй. Манайхан энэ фэлтцсэн байгаа. Би энийг мэдчихээн. Аргалаад урагшлуулна гэдэг зүйл байж байгаа. Оюутлогоос бол засаг унж байгаа гэд улс төрийн сэдэв болгож байна. Ингэж бас хөрөнгө оруулагчтай нэр хүндэд нь алдаж болохгүй байх. Тэгэхээр нэг хөлбрүүдийг сайн бодооч гэж би хүсэж байна. Одоо яг оюутлогын хилцээр дээр ингэж сүүлийн хэдэн жил ажилласан сайд нараас үлдсэн гүлтэй. Хамгийн сүүлд одоо бямц цогц сайд байсан ингээ урлагийн дарга болчлоо. Тэгэхээр энэ нөхцөл байдал чинь хүнд болно. Одоо ингээ оюутлогын арбитрийн хилцээр ингээ орох гэж байна. Сая бүх тактикуудаа ерөн задлаа шийдчихлээ. Маш хүнд байгаа. Тэгэхээр энэ 34% ерөн тодорхой хориг тавих хэрэгтэйгээр өмчлийг 3 дахь читгээд шилжүүлэхээр л хориг тавьдаг. Ийм эрхээ аваад ерөнхийдөө бас энэ одоо амнаатаар сулих асуудлыг яриул яад юм бэ? Энэ улс орны эдийн засаг хүнд байгаа энэ үе дээр зис ингэж өсөж байгаа үе дээр бидэд энэ бодит одоо эдийн засгийн эсэл үүрхгүйгээр орлогоо аваад энэ өнөөдрийн асуудлуудаа шийдвэл яад юм бэ? Тэгээ алийн болгон ингэж одоо ногдлаа шиг 37, 40 он, 50 он гэдээ ингэ явах юм бэ? Энэ дээр одоо яг аль сайд нь хариуцах юм бол одоо бас засгийн газрын гишүүд манаас жоох ухаан зарж ажиллаач гэж хүсэж байгаа. Тэгээ ер нь хайрцагнаас гар сэтгэхэр. Тэгээ хайрцагнаас гарна гэхээр л одоо шийдлийг олохгүй энэ стандарт бус гэдээ бие биенээ зэмлээд идэв юм шиг. Ер нь одоо энэ стандарт ч гэдэг уламжлалт тэр байдлаар явна гэж бол байхгүй. Ер нь аль болохоор л одоо нэлээд одоо сэтгэж хурдтай маневр хийж ижил явна. Тэгээ энэ асуудал дээр бас хандлагын өөрчлөлт байна. Яг одоо би Батчуугар найзтай бас жоохон санаа зовоод байгаа юм. Одоо ковид чиг үе болох юм бол онцгой байдлын сайд гэхээсээ эрүүл мэндийн сайд арга хэмжээ авна. Ганц одоо эрүүл мэндийн даатгалын сангийн асуудлыг зөв болгох гэж явдаг. Энэ нөхцөл байдлуудаар бас асуудал хүндрийн шүү. Тэгээд за гүцэг асууч. өөрийнхөө одоо улс төрийн капиталыг л тавьчлаа да. Тэгээд уг нь залуу хүн бас дараагийн байсан л баг. Ингийн сайд болж өөрийгөө одоо ийм хүн салбар дээр уг нь бол манай яамч гэсэн эмч боловсруучнууд тоймгол нилээн байх шиг байна. Уг нь тэр төлөөс мал. За одоо инквайр сайдтай хэлээ да. Одоо миний бас удирдлага байсан. Ингээ таныг чинь одоо янз бүрийн байдлаар ингээл асуугаал гэрээ аяг нь олдохгүй нөх. Одоо бас ийм үйл ойлголтуудыг та битгий гаргаач. Хоёрдугаарт одоо ярьж байсан газрын реформо танд одоо яг чиг үргэж хүрээд ирлээ. Та хийж чадах уу? Газрын реформ буюу газрын багц үйлүүдийг та явуулж чадах уу? Таны ярьж исэн нөгөө бид эдийн хамт ярьдаг байсан төрийн албаны реформо та явуулж чадах уу? Энэ дээр юу ямар бодолтой байгаа вэ? Тэгээ засгийн газрын 100 хоног гэж хэрэггүй бах уу? Эдийн засгийн энэ одоо хүнд нөхцөл байдлын эсрэг хариу арга хэмжээний
одоо л төлөвлөгөөнүүдээ сайн гаргаж ажиллаа. Одоо нэг 100 хоног гэл нэг ирчимчижэл 100 хоногийн дараа ажил хийхгүй байгаа юм шиг. Одоо мод амтны юмдаа ганц үг хэлээ. Ийм За ерөнхий сайд хариулъя. За сайн зөрөг гишүүний хэлж байгаа санаануудыг сайд нар бас анхаарал таах хэрэгтэй. Та оюутлогоо дээр хэлцээр үргэлжилж байгаа. Би тэгтээ бүтэн мэдээл байхгүй байна. Хэлцээр ямар төвшөнд явж байгаа дамжин юм сайд хариулах бах. Зүгээр миний ойлгож байгаагаар бол би ороонотой хийсэн гэрээн дээр бол төрийн эзэмшлийн хувь хэмжээг амнаатаар орлуулах одоо асуудлыг шийдвэрлэсэн. Тэгээ тухайн үед бэлтгэл хангаад баялагын сан цөмийн энерги хуулиуд өөрчлөлт оруулсан. Ингээд төрийн эзэмшлийг орлуулж байгаа хувь нь баялагын сан руу ордог. Хоёрт хамгийн том асуудал бол төрийн эзэмшлийн 34% дээр бол оюутлогоо дээр тузад одоо 3 хүн Монголын талыг төлөөлж сууж байгаа мөртлөө вето ирэх байхгүй. Хориг тавьж чаддаг. Тим эрэгтэй 3 хүнээс илүү орооно дээр хийсний дагуу нэг хориг тавих эрэгтэй тузын гишүү илүү үнэтэй байхгүй. Тэгм учраас оюутлогоо хэлцээр дээр бол нэлээд сайтар бэлтгэл хангах хэрэгтэй байна. Тэр улсын их хурлын 120 дугаар тогтоолоор тодорхой чиглэл өгсөн тэр өгөөжийн 53% хүрэхийн тулд хуулийг гаргаж өгмөр байна. Тэгээд төрийн эзэмшлийн хувь хэмжээг хэрвээ амнаатаар орлуулвал заавал тэр нь өөрөө тэр баялагын сан руу ордог байхыг нь тодорхой болгож өгмөр байна. Тэгэхгүй бол цаашид бол энэ оюутлоготой хэлцээр хийхэд нөгөө өгөөж нь орохгүй байвал төвөгтэй байдалд бол шилжнэ. Тийм учраас бол хэлцээр дээр үүнийг бас онцгой анхаарч ажиллана. За хоёрт бол тэр кабинетийнхаа зарчмыг бол манай сайд нар одоо баримталж ажиллах хэрэгтэй. Та орж ирээд байнгын хорон дээр чуулган дээр тэс өөрс хоёр санаа ярьдаг. Сошиалор бие биедээ үгээ хэлдэг. Ийм зарчим байж болохгүй. Тийм учраас кабинетийн зарчим гэдэг бол нэг дуу хоолойтой нэг байр суурьтай байхыг хэлнэ. Тэгэхээр их хурлын гишүүд бол үнийг л шаарддаг. Бид бол нэг кабинет, бидний зорилт адилхан, үр дүн адилхан. Тэгэхээр 100 хоногийн хугацаанд бол энэ эдийн засгийн нөхцөл байдлыг хэрхэн даван туулах вэ гэдэг арга хэмжээгээ тодорхой болгож ижил одоо цаашаа гарна. Ер нь бол тухайн цаг үе сорилттойгоо уялдуулж салбарын сайд нарыг сонгох гэж хичээсэн. Тийм учраас бол Батшуугар сайдын эхний ажил бол энэ эрүүл мэндийн даатгал, санхүүжилт, цалингийн тогтолцоо. Энийг бүхлээр нь одоо эргэж харах хэрэгтэй. Тийм учраас одоо тулгамдсан асуудлаа шийдэе. Тэгээд даваад гарыг гэдэг ийм л зүйлийг хэлмээр. За энх хоёр сайд хариулъя. Тэг газартай холбоотой асуудал төрийн алба. Засгийн газрын хэрэглэх газрын За сайн зэрэг гишүүн битээр бол 2016-аас 18 онд 3 жил би хууль зүйн бодлогын асуудлыг хариуцсан дэд сайдаар ажиллаж байсан. Сайн зэрэг гишүүн хууль зүйн бодлогын газрын дараагаар ажиллаж байсан. Бид хамтдаа холон эрх зүйн шинжтэй ард гарсан. За энэ дотор газрын багц хуулийг боловсруулж өнгөрсөн парламентын үед 5 багц хуулийг оруулж ирж байсан. Бид концепцнийг үүдэг. За би бол тийм гал уснаас айдаг хүн биш. Өмчийн хууль ихтэйд батлагдаад дараа нь газрын багц хууль батлагдах хэрэгтэй байна. Ингэжээж бид нэр одоо жинхэнэ утгаараа өмчийг зах зээлийн эдийн засагт шилжүүлэх хувийн өмчөд эрэхэд хамгаалагдсан чөлөөт эдийн засгтаа улс гэж хэлэгдэх боломж бүрдэнэ. За гүйцэг хариулж. За нийтийн өмчийн хууль батлагдахыг би давхар ач холбогдолтой тооцож байгаа юм. Ер нь болж игэл биднэрт хугацаа богино байгаа учраас бид хамтдаа энэ одоо парламентын бүх намууд энэ дээр нэг нийтийн өмч, нийт төрийн өмчийн компани хуулийг баталчвал энэний ардаас юу явуулах гэдэг вэ гэхээр нийтийн албаны тухай хуулийг явуулах гэдэг. Одоо бид нэр төр данхаалаа цалин тэтгэмж одоо энэ халамжийн одоо зардлууд их байна, томроод байна.
гэдгийн бас нэг суур шалтгаан нь бол бид яг нийтийн алба гэдэгтээ юуг ойлгох вэ? Энэ хүмүүс маань ямар цалин хангамж баталгаатай байх уу гэдгийг их тодорхой болгох хэрэгтэй. Тэгэхгүй бол төсвөө дагаад бид нэр банк төрийн албанд хэлээд яваад байгаа. Нийтийн өмчийн хууль дээр бид зүгээр ямар бодлого барих вэ? За баялагын сантай холбоотой асуудал дээр би бас засгийн газрын хэрэг газрын дарга байхдаа ажлын хэсэг ахалж байсан. Байгалийн баялагын өгөөжийн дийлэнх нь Монголын ард түмэнд ноогдох ёстой гэж 2019 онд хууль баталсан. Байгалийн баялагын өгөөжийг хуваарлахдаа өнөөдөр амьдарч байгаа болон иргэд болон ирээдүйд амьдрах иргэдтэй тэгш хүртээмжтэй хуваах зарчмыг барина гэж үндсэн хууль нь зааж өгсөн. Энийг бас амлиулах тал дээр 2007 онд баталсан стратегийн ордуудын улсын төсвийн хөрөнгөөр хайгуул гэсэн стратегийн ордуудын 34-өөс 50%-ийг төр үн төлбөр эзэмших ёстой гэж хууль баталсан. 20 жил сүүлийн 20 жил хэрүүл хийсэн. Нэг ч хувийг авч чадаагүй, нэг ч асуудал шийдэгдээгүй байсан. Энийг бас зандаач тэр ерөнхий сайдын засгийн газрын үед бид бүхэн бас нэлээд ахиулсан байгаа шүү. Энэхүү сайд одоо засгийн газрын хэрэг газрын дараагаас хариуцах ёстой. Энэ дээр бид нар байгалийн баялагын өгөөжийг энэ стратегийн ордууд дээр 34-өөс 50%-ийг авах биш, үүний тийм үүнтэй тэнцэх үе үүнээс илүү одоо 60% өгөөжийг Монголын төр авах, Монголын ард түмэнд ноогдуулах энэ хилцлүүдийг хийсэн байгаа. Үүнийг бас нэг яралтай хэлэлцээр болгож Монгол улсын их хурлд өргөн барьж их хурлаар батлуулах ёстой. Ингэж баялагтай эзэн Монгол хөтөлбөр хэрэгжнэ. Ингэж үндсэн хуулийн амилнаа үндсэн хууль. Тийм болохоос энэ маш том асуудал Монголын ард түмэн байгалийнхаа баялагын өгөөжөөс хүртэх гэж одоо олон жил хүсэж байгаа, хүртэж чадахгүй байгаа учраас баг хүртэж байгаа учраас маш их бухимдаж байгаа. Ийм болохоор бас байгалийн баялагыг ашиглуулахаас харамлдаг, бухимддаг. Энэ асуудыг өгөөжөөсөө өнөөдөр амьдарч байгаа иргэд хүртээд эхэлчихвэл ирээдүйн хойш үедээ хадгалуулаад ирчихвэл энэ бас одоо Монголын ард түмэнд Монгол улсын хөгжил дэвших хэрэгтэй. Энэ бас асуудлыг сая сайн зэрэг гүшин бас хөндөж ярьсан. Энийг бас энэ хөрсөд анхаарал таваараа гэдгээс хэлье. За сайн зэрэг гүшин тодруулъя. За тэгээд яг нэг зүйлийг хэлье гэсэн юм. Одоо яг миний энэ сайд нараас одоо болж байгаа дамтны нэмийг л өрөвдөж ин л та. Одоо тэгээд гадаад нөхцөл байдал юм. Ерөн зүгээр энэ үний бензин шатгууны нь бол бас өөрөөс нь үл хамаарч байна. За бусдууд нь шалтгаан байхгүй шүү гэдэг үг л би түрүүн гүйцэгчсэн. Тэгээ ажилласаа гэрээ л гэж одоо сайд нараас өсөж байгаа. Тэгээ гол асуудал сая инквайр сайд хэллээ. Газрын реформтойгоо нийтийн албаны реформтой та зуралдаарай. Одоо элдв хавжийг хэрэггүй байх. Ерөн энийг оруулаад ирвэл одоо бас энэ одоо бас томоохон шинтгэлүүд болох юм аа. Тэгээ эдийн засгийн сайд маань аялал жуулчлалын сайд, тусгай хамгаалалтын газар нутгийн асуудал хариуцж байгаа болон зам тээврийн сайд нийлж чад энэ аялал жуулчлал буюу хамгийн их олон ажлын байр хадгалдаг энэ салбар дээр нэг тодорхой дэд үтцийг бий болгох чиглэлээр нэг бонд усгоод ер нь дараагийн дунд хугацааны тогтвортой аялал жуулчлалын асуудал дээр бүр анхаарал үзүүл яа. Энэ дээр инквайр сайд ер нь ямар бодолтой байна? Гэхдээ инквайр сайд шүү. Ямар бодолтой байна? Тэгээд дамка сайд бас нөхцөл байдал үрэн яаж. За эдийн засгийн хөгжлийн сайд дээр дэвшиж инквайр хариулъя. За ойр дорнод бүс нутагт үүссэн нөхцөл байдлаа шалтгаалаад эдийн засагт учирч болсгүй хямралыг хохирол багтаа даван туулах онцгой нөхцөл байдлыг авах хариу арга хэмжээний төлөвлөгөөг боловсруулсан. За энэ засгийн газар анхны хурлаараа энэ асуудлыг эдийн засгийн хөгжлийн яам танилцуулна. За төсөв санхүүгийн сахилга бат хэмнэлтийн чиглэлээр хүнс хөдөө аж ахуйн бараа бүтээгдэхүүн нийлүүлэлтийг тасалдахгүй байх нөөц бүрдүүлэх чиглэлээр эм эмнэлгийн нөөц бүрдүүлэх эрүүл мэндийн бүтээгдэхүүний таслалыг үүсэхгүй байх чиглэлээр төлөв ширчин хүчний чиглэлээр тээвэр логистикийн чиглэлээр за мөн гадаадын хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх чиглэлээр ингээ бодлогын 6 салбар хүрээнд бодлогоодыг бэлдсэн. Таны хэлж байгаас цаанд нэг хамгийн олон ажлын байр бий болгож байгаа үйлчлэгээ аялал жуулчлал хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн салбарт бид энэ үед ажлын байрыг хадгалах, орлогыг бууруулахгүй байх, инфляцаас зөөлөлөх, инфляцийг одоо зөөлөн буулгах нэг юм бодлогыг яг энэ салбарт авч хэрэгжүүлэх учиртай. Яагаад гэвэл хоёр хүний нэг нь эдгээр салбарт ажиллаж байгаа юм. За аж үйлдвэр эзэс байдлын сайд нэр дэвш дамжин нэм хариулъя. За өмнөх засгийн газартаа оюутлогын хэлцээртэй холбоотой 67 68 дугаар захирамжаар хоёр ажлын хэсэг байгуулагдсан.
Миний аж үйлдвэр эрдэс баялагын сайдын ахалж байгаа ажлын хэсэг бол менежментийн төлбөрийг бууруулах чиглэлээр үүрэг даалгавартай ажиллаж байгаа. За энэ ажлын хэсэг бол засгийн газраас өгсөн үүрэг даалгаврыг ер нь биелүүлэхэд тун ойрхон болцсон байна. Хилцэл ер нь эцлэх шатанд орж байгаа. Дараагийн нэг ажлын хэсэг бол онтрегийн хилцээр байгаа. Онтрегийн хилцээрийг яг сайн зориг гишүүний хэлж байгаа. Мөн бас ерхий сайдын хэлж байгаа нөгөө энэ хувь эзэмшихээс илүүтэй роялти суурьтай буюу Оронагийн хилцэлтэй ижилхэн хэлбэрээр одоо хийя гэдэг ийм чиглэлтэйгээр хилцээрийг эхлүүлээд явж байгаа. Харьцангуй бас тал талаас ойлголцолтой ингээд ярилцаад явж байна. За шатхуунтай холбоотой асуудал дээр бас ойлгож хүлээж авч байгаад их баярлалаа. Гадаад нөхцөл байдал бол туйлын хүнд байна. Тэгээ би бас дараа нь дэлгэрэнгүй мэдээлэл өгье. За Пунслмаа гишүүн асуулт асууж өгүүлнэ.